За энэ боловсролын багц хуулийн ажлын хэсэг дээр бид нэр хоорондоо ярилцсан юм а. Тэгээ ер нь юу байгаа хуулийн төсөл дээр бол 24 оны 1-р сарын 1-ний өдрөөс гэж өөрчлөхөөр явж байгаа боловч одоо энэ зүйлийг бид нэр энэ санал хураалтаар хасчихаар эрдийн гормороо хууль батлагдсан өдрөөсө шууд хэрэгжээд явах болчихж байгаа. Тэгэхээр энэ 24 оны улсын төсөв одоо хилцэгдэн өргөн барихад энэ зарчим энэ хуулийн хөрөнгө оруулалтын асуудлууд тусч явах хэрэгтэй юм. Тийм учраас энэ хууль батлагдсан өдрөөсөө хэрэгжээд явах нь салбартаа өөртөө хэрэгтэй байна. Бидний энэ хууль батлсны бодит үр дүн 24 оны төсөв дээр гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр энийг батлаад дэмжиж явах нь зөв байна л гэж хэлж байгаа юм. За. Батлахгүй, дэмжихгүй явуулах нь. За сайд боловсролын сайд нэмэлт тайлбар өгье. За энэ дээр ерөнхийдөө энэ хууль эрдэнэ журмаар нөгөө батлагдсан өдрөөс хүчин төгөлдөр болоод явахгүй болохгүй болвол энэ дээр ч бас хэд хэдэн ийм энэ хуулийг хүлээгээд хүлээж байгаа мөртлөө хийгдэд явц ажлуу зөндөө байгаа байхгүй. Одоо шинэ тэр ч юм уу 9 сарын 1-ээс өмнө одоо хичээлийн шинэ жил эхлэхэд бас бэлтгэл ажил хангах холбоотой нөгөө нэг мэдлээ сургуулиудыг яг аль ёсоор алвжуулах энэ төр гэдэг ингээд нэг нэлээд зохицуултууд байгаа учраас хууль одоо батлагдсан өдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж явах хэрэгтэй. Хоёрдугаарт саяхан ажлын хэсгийн ахлагч хэлсэн 24 оны улсын төсвийг улсын хуралд өргөн барихад яг энэ боловсролын салбарын санхүүжилтийн шин тогтолцооны зарчмаар энэ төсвийн тухай хуулийг өргөн барихаар хүлээж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол батлагдсан өдрөөсөө хүчин төгөлдөр болох явуулах төр зохицуултууд байгаа эсэж л гэж байна. Болроо энэ төслөөс 51-2-ыг хасна гэдэг чинь тэгээ байхгүй бол шууд эрдэнэ гомроо орно л гэсэн үг. Тэгэхээр зөв зөв дэмжсэн санал ураг бол болоо байхгүй. За сая 24 оны 1 сарын 1-ээс гэсэн үг биш шүү. Тий, төслийн заалт өөрчилж гэж байгаа юм. За яг шүү, яг тэгж ойлголоо. Энэ хараа 2024 оны 1-р сарын 1-ээс өдрөөс гэснэг өөрчлөлт гэж байгаа шүү дээ. Тэгээд 51-2 дахь энэ дээр ингэ томьёолцсон байгаа байхгүй юу? 51-2-ыг өөрчлөлөөд мөн зүйлээ төсөөс хасна гэсэн байгаа. Тий. Хасч байгаа учраас эрдэн гом шилж явчих тийм үү? За ингэ санал хураалт. За энэ санал 58.3% дэмжигдлээ.